Манайх ч одоо Улаанбаатар хот ч Монгол ус чинь сайттай болоо тийм ээ, төгжрлийн сайттай боллоо. Энэ төгжрлийн сайд одоо яг юу хийх гэж чинь хідэн дүүргийн төсвөр юу хийхээр болов? Төгжрлийг бууруулахад шүү. За та нийслэлээс төгжрлийг бууруулахад хідэн дүүргээр юу хийхээр болов? Яаж хамтарч ажиллах гэж чинь энэ тал дээр та өөрөө нэг мэдээлэл өгөөч. За ингээд нөхцөл байдал юм байна. Яг энэ 20 оны орон нутгийн 20 оны сонгуул болж байхад та энд хотын даргаар сонгогдохдоо өөрөө яг энэ эндэр дээрээс хэлжсэн тийм ээ. Би энэ төгжрлийгээ 50 бууруулнаа. Бууруулахыг зорж ажиллаа. Бараг 100% зорж ажиллана. Тэгэхээр хүн намынхан та нар 50%-гээ сонгуулиар сая яриад байна. Одоо би бол 100% зорж ажиллана гэж хэлсэн. 23 он таны бодлоор төгжрөл хитүү буурахар гэж та төсөөлж байна. За төгжрлтэй холбоотой асуудал бол Улаанбаатар хотын хамгийн том одоо проблем асуудал аа. Хотын даргаын хувьд бол энийг одоо ганцаараа ахлаад одоо шинэ хот өөрөө шийдгэдэг ийм байдлаар бол одоо хэдүүлээ бол цаашдаа бол явахгүй гэдгийг анх 20 онд их хурлаас чөлөөлөгдөөд нийслэлийн засаг дарга болохдоо хэлжсэн. Их хурл засгийн газар нийслэл Улаанбаатар хотын хамтын ажиллагааны үр дүндээр өнөөдөр энэ Улаанбаатар хотод угширсан, алдагдсан, эмхцэгцүү байгаа байдлуудыг өдр бид нар зөкслэнэ гэдэг ийм шийдвэрийг гаргасан. Тэрний хүрээнд бид нар ногоон байгууламжийн ажлыг нэмэгдүүлсэн. 6600 орчим гаражаас бид нар 6000-ыг булгаа явьж байгаа. Тэр одоо гэмт хэрэг гардаг байсан. За хүн хүчийг одоо хүчирхийлдэг байсан. За 100 болохоор бүр үйлзэнгүүл бүр бараг 0 гэдэг байсан шүү дээ. Хүний бохир өнөртдөг. Тэр одоо жишээ нь гаражуудыг эхнээс нь буулгаад тогтчилт үүсгэхийн сэргээгээд ногоон байгууламж олгоод явган замыг өргөтгөөд за авто замынхаа одоо жишээ нь өргөтгөлүүдийг давхар хийгээд ингээ бид нар бол бас ажлуудын нийслэлийн хэмжээнд бол одоо бас хийгээ явьж байгаа. За хашаа айс буулгах ажлуудыг бүгдээр нь мэдж байгаа. Ногоон байгууламжийг бол одоо хүүхдийн үндсэн эсрэг түрээлэн буюу одоо хүүхдийн соёл амралтын хүрээлэн парк дээр бид нар ногоон байгууламжийг хийх ажлыг Рио Тинтотой одоо хамтарч хийхийг нэлээм яриа хэлцэл болгож иж орсон. Нэлээм хүч тавьсан, шаардсан. Тэгээд өмнө нь одоо шинэ бод групп дээр байсан газрыг буцаагаад Улаанбаатар нийслэл хот өөрийнх нь тусгай хэрэгцээнд авсан. За үндэсний эсрэг түрээлэн гэдэг олон газруудыг бид нар чөлөөлж ногоон байгууламжийг хийгээд хэрэгжүүлээ явж байгаа. А зөвхөн төгжрөл гэдгээр бол миний ажлыг бол харлуулахгүй. Төгжрөл гэдэг бол засгийн төвшин, их хурлын төвшин хамтдаа хийх ажил. Энийг Монгол улсын ерөнхий сайдтай бид нар өнгөрсөн 5 дахь өдөр 4 дахь өдөр бид нар бас ярилцаад төгжрөл рүү гол эффектээ өгнө одоо засгийн газар гэж. Ерөнхий сайд маань өөрөө ахалж орё гэсэн. За энэ дээр бол хотын даргаын хувьд бол мэдээж төгжрөл хариуцсан сайд Улаанбаатар хотын даргаын хувьд бас баруун зүүн одоо талд нь хүч нэмээд бид нар энэ утаа хөрөлсгийн засгийн газар бууруулсан шиг төгжрөлийг оюурдны засгийн газар тавирлах хүнд нь бууруулах хэмжээнд бид нар бол бүх хүчээр ажиллана. Бүх хүчээр ажиллана. Тэгэхээр төгжрлийг нийгмөр одоо өргөс авсан юм шиг арилгах нэгдэг үл хийгэж одоо худлаа ирж болохгүй. Энэ дээр засгийн газар орж иж их хурлын төвшөнд хууль эрх зүйн зохицуулалтууд хүн амын механик хүсэлтэд бид нар яаж зохицуулах вэ? Жилд 35,000-аар нэмэгдчихэ. Одоо энэ жил бараг 35,000-40,000-аар нэмэгдэх гэж ирж байгаа. Улсын төсөв баталсан байдаг. Төсөв өнөөдөр нийслэлийн төсөв чадан ятаа явж байгаа төсөвдөр жилд 35-40,000 иргэн ирж бидний төсвөөс авч байгаа. Нийслэлийн төсвөөс. Энийг их хурлын төвшөнд бас хэлсэн. Харамсалтай нь тэгээд их хурл дээр бас асуудлууд яригдаад ингээд орон нутгийн гишүүд нь хүч төрөөд ингээд төсвөө батлаад одоо явсан. Бид нар л хэлгүүгээ хэлсэн. Ахаад бидний энэ чадан ятаа яаж чадан ятан явж байгаа төсвүүд дээр 40,000-аар ярээ төсвөөс зулгааж байгаа. Гэр бай одоо хашаа хаас, газар, цахилгаан зулаан тат, эрчим хөвч тат, сургууль цэцэрлэг байр, за өрхийн имлэг ахаад байр, хорооны нэгж ахиж байр гэд бүгэн зардал болдог. Энийг бас тооцдог. Тийм учраас энэ Улаанбаатар хотод өснө нэмэгдэж байгаа 35,000 иргэний төр зогсоох асуудлыг их хурл дээр яриахаас өөр аргагүй. За жилд 80,000-аар нэмэгдэж байгаа тээврийн хэрэгслийн тоогоо бас импортоор нь хязгаарлахаас өөр арга байхгүй. Улаанбаатар хотод одоо шинэ хэдэн онгийн нэг тодорхой хугацаа өгөөд буруу өрөлтөй тээврийн хэрэгслийг одоо шинэ тодорхой хугацаанд дотор Улаанбаатар хотод явуулаад мэдээж илэгдэл хорогдол хүний өмчтөй холбоотой асуудал учраас энийг бид нар тодорхой хугацааны дараа Улаанбаатар хотод үйлчлэхгүй явахгүй байхад арга хэмжээг авахаас өөр арга байхгүй. За автозамын хурамжийг нэмэгдүүлэхээс өөр арга байхгүй. Эдийн засгийн хөшүүргийг хэрэглэхээс өөр арга байхгүй. Энэ асуудлыг төгжрлийг бууруулах одоо үндэсний хороон дээр бол нийслэл Улаанбаатар хотын төгжрлийг бууруулах үндэсний хороон дээр бид нар энэ замын зантай холбоотой асуудал энэ 44 багц асуудлыг бас оруулаад замын хурамж төлбөр за одоо хууль эрх зүйн зохицуулалтууд гээд Сүхбаатар сайд дээр халсан үндэсний хороон дээр бид нар энэ асуудлыг яриад явахаар одоо бэлдэж байгаа. Тэгээ мэдээж хууль орно. Төгжрлийн тухай хуулийг бас бид нар сануудаа хөргүүлсэн 44 багц асуудлаа.
Тэгэр энэ асуудлыг хуульчилж яагаад явъя. За тэгэд их хурл шийдвэр гаргая. За нийт Улаанбаатар хотын зүгээс бид нар яах хэв юм бэ гэж. Хотын зүгээс бол мэдээж тодорхой проблемууд байгаа. Их усрын дутагдaltaй байгаа. Гэхдээ дотоод нөөц суралцаагаа бас ашиглах бидэнд бол бололцоо бий. Энд мэдээж жоохон бас ажиллагаа ажил хэрэгтэй. Энэ ажил хийсний дараагаар одоо шин тодорхой танилцуулга, их усрын танилцуулга угаасаа гэрээ хэлцэл хийх болоод ороод ирвэл иргэдийн хурлын чуулганараа ороод тайлбар хэлээл нөхцөл байдлаа тайлбарлаад одоо бид нар явна. Тэгэхээр бас бидэнд бол тийм боломжгүй зүйл бас байхгүй. Боломж бас бидэнд бий. Энийгээ бид нэг зөв ашиглах хэрэгтэй гэдэг ийм одоо план төлөвлөгөө бол одоо барьж байгаа. Тэгэхээр төвжирлийг шийдэх боломж дарга хэмжээнүүдийг энэ тулж байгаа хугацаанд одоо энэ жил гарангийн хугацаа байгаа энэ хугацаанд бид нар бол үр дүнтэй ажиллаж одоо бууруулна гэдгийг бас хэлмээр. Тав хүртэл хов гэдэг бол олон оролцоо байгаа шүү. 300 жижиг том нийлсэн асуудлыг нийлүүлээд 36 багс асуудал бол төвжирлтэй холбоотой асуудал. Та нар тодорхой хариулт өгөөч. Нэгдүгээр тийг төгжрлийн сайд хэдэн төгрөгөөр юу хийн гэлээ. Тэ энэ нийслэлээс юу хийх гэж байна. Хоёрдох нь ер нь тэгээд засгийн газар улсын их хурлтаа нийлж хагаад ер нь таны зүгээр төсөөлөл 23 онд төгжрөл маань хэдэн хувиар буу гэсэн танд одоо баримжаа төсөөл байна уу гэсэн. За нийс Улаанбаатар хотын төгжрлийг бууруулах одоо үндэсний хорон дарга үгээд Монгол улсын сайд гэдэг ийм албан тушаалыг бол засгийн газрын бүрэлдэхүүн одоо бүтцэлд албан ёсоорлоо оруулсан. За энэ хүрээнд ер нь салбар дундын зохицуулалтыг хийх юм байна. Одоо шинэ Улаанбаатар хотод явж байгаа ихэнх ажлууд бидний ер нь бол энэ стратеги план 4 жилийн 5 жилийн төлөвлөгөө нь бол наривчлаа гарцсан. Тэгээ энэ ажил хаана очиж гацаад идэнгэ гэхээр ерөөсөө салбар дунд уу яамдын дунд төвшөнд очиж гаццдаг. Ерөөсөө дунд төвшөнд очиж гаццдаг. Тэгээ бид нар бичиг цаас явуулдаг, хурдлах гал байдаг, явдггүй, удаашардаг. Энэ бол үеийн үед л байсан. Цааштай ч байх юм билээ. Тийм учраас энэ салбар дундын зохицуулалтыг хийх хуйлдаа хангах улсын хурал дээр нийт Улаанбаатар хоттой холбоотой хууль эрх зүйн одоо хууль эрх зүйн зохицуулалт одоо хууль батлуулах асуулыг засгийн газрын хуралдаан төрөвчлөх, яаравчлах нэг өсөндө хурд цугар гэсэн үг л дээ. Холболтуудыг хийх ажиллах. Тэгээ үндэсний хорон дээр энэ төвчлөлтэй холбоотой асуултуудын төлөвлөгөөнүүдийг бид нар танилцуулахаар одоо бэлдсэн байгаа. Тэгээ тэндээс зөвлөмжүүд гарна. Зөвлөмж гаргахлаар иргэдийн хурлын чуулганараа тарах асуултуудыг бас оруулна. Тэр зөвлөмжийн дагуу гэдэг ийм одоо эсхэм бүтцээр бол ажиллаж байгаа. За мэдээж ерөнхий сайд бол өөрөө бол одоо төвжирлийг бууруулах одоо үндэсний хорог бол төвлөрлийг сааруулж төвжирлийг бууруулах үндэсний хорон дараар ажиллаж байгаа. За одоо Сүхбаатар сайдд бол Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах дээр бол бас ахлуулаад ингэ явьж байгаа. А бидэнд бол дэвшилттэй бас ололттой зүйлүүд байгаа. Байгаа. Их хурлын төвшөнд, засгийн газрын төвшөнд хотын ажлууд одоо хурдсаж байгаа, идэвхжиж байгаа ийм эрэг талууд байгаа. За зүгээр ойлголцохгүй байгаа юм шиг нийгэмд бас нэг муухай харагдуулаад тэгээ нэг тийм тоглоом шоколомор ч юм уу ёжлонгуй байдлаар бас хийж байгаа. За дээрэс нь постн дээр янз бүрийн байдал оруулж байгаа зүйлүүд байгаа юм. Гэхдээ яг сайн муугаар хэлүүлж сав дүрдэг хойно. Тэгээ бидний PR-ыг сайхан үнгүй хийж өгч байгаа засаг даргаа бодвол бас баярлж байгаа. Тэгээ сайнаар ч бай муугаар ч бай олон төмөнд нэг ажил хийх гээд байгаа юм байна гэдэг ийм танилцуулга нь явж байгаа бол би бол одоо дотор их баяртай байна. Тэгээ яа гэвэл тэгээд нэг нэгэнтэй хэлүүлэх гэж энд ирсэн учраас сайн муугаар хэлүүлч явна. Энд нэг хэмжиглээд байгаа юм ерөөсөө байхгүй ээ. За Монгол улсын сайд Улаанбаатар хотын төгжрлийг бууруулах үндэсний хорон дарга гэж явж байгаа шүү. Тэр хотын сайд бол ерөөсөө биш юм байна шүү. Энийг бас бид нэр ялгаж зааг ялгаагаар нь ойлгохгүй бол хот хариуцсан сайд гэж ойлгоод бодлоод байдаг. Зөвхөн төгжрлийг бууруулах дээр одоо бас ажиллаж байгаа. Хотын даргатай бас хүчээ нэгтгэж ажиллаж байгаа ийм л зохицуулт юм байна. Тэгэхээр нэг 339 сарын 7 тэрм төгрөгийн их усүр тавигдсан. Энэ бол нийтийн тээврийн одоо парк шинжилтэй холбоотой асуудал байгаа. Энийг бол ерөөсөө иж бүрэн байдлаар нь зохицуулахаар оруулсан. За улсын төсөвдөр бол улсын төсөвдөр Сонгон Архан дүүргийн дүүрэгт одоо нийтийн тээврийн авто парк гээд 21.7 тэрбум төгрөг. За Улаанбаатар хотын нийтийн тээвэр буюу нэр цаагаа таних төхөөрөмжгээд 318 тэрбум төгрөгийн их усүр ингээд улсын төсөвдөр ихний байдлаар одоо суугаад ингээд явж байгаа. А гэхдээ дунд нь бас нэг юм зохицуулт орсон юм байлээ улсын төсөв дээр. Тэр төсвийн мянган орооны ажлын хэсэг дээр ажлын хэсэг гаргаад ажлын хэсэг дүнлэлтэд гарахтай хотын төвлөрүүлэх орлого дээр 52 орооны 5 тэрбум төгрөг байлээ орчмыг нэмсэн. За энэ буцаагаад нөгөө бас хангар дурдны хөвчлөлтөй холбогдуулаад энэ сайдын багцаас нэг энэ жилийн хувьд бол нэг 23 дараа жил нэг 22 гээд хангар дурдны 45 тэрбум төгрөгийн их усүрээр төрийн өмчлөлт одоо бас өмчийн байгууллагад бид нар шилжүүлэх юм зохицуултууд угаасаа төсвийн харилцаагаараа бас орж байгаа.
여러 스탠다드 байх юм уу эсвэл одоо хятадын одоо дээд зэргийн стандарт нь байх юм уу гэдэг нь бол сайт дээр одоо бодлого асуултууд нь явж байгаа гэдэг хэлээ. За төвжирэл бууруулах асуулт руу ярьсан. За бид нар бол ямар ч 5 хүртэл хуваар одоо бууруулна гэдгээ зорж байгаа шүү. Би эхний хэлсэн үгээс ерөөсөө буцаагүй. А бидэнд бол контраст эффект гаргах, контраст ялгаа гаргах тийм бололцоо боломжууд бол бий.